Шарк Tank юм байна. А? Shark Tank. Би үзэл тэний гэж. Эндээр үзсэн. Эндээр зэрэг гарсан. Хоёр шүү дээ. Харин тийм. Хоёрын нас өндөр үзэх байх шиг байна. Яа, яа гэж шарк нэг сайн. Хэвчээ тэний. Яасан. Чивчээр нэг хүн хараад Муу. Кинонд орсон гэж. Нэмэ. Two NPC хоёр өгүүлбэртэй аим шиг яриа. Google Translate-ээр орчуулав. Анда. Ош. За энэ удаа угаасаа цаас байхгүй. Тэгэхээр шууд утаснаас хараад уншицгаая. Батраник костюмныхаа хүчин чадал дуусгаас өмнө би дэлхүүр сүүлчийн удаа харлаа. That's trash man. Бэж ингэж байгаа байхгүй. Тэгээд сансартайгаа. Өмсгөлээр нь ингээ 1% байгаа байхгүй юу? Өмсгөлт 1%-тэй. Тэгээд тэр 1% дуусах юм бол өмсгөлт нь дуусаад ингээд сансарт өгөх гээд байгаа байхгүй юу? Гү чи утасны батарей арай юм уу? Утасны батарей сонсч чинь. Батарейг орчлол гэсэн баяртай. Ижил ихэр хүүх. Ижил ихэр хүүхдүүд. Аа? За яжгар. Ижил ихэр хүүхдээ алдах нь хамгийн аимшигтай. Үг гашуу гэж хүмүүс ярьдаг. Ихэр их чинь сургаггүй алга болсноос хойш ихнэр маань яагаад ингэж өөр байдгийг нь энэ тайлбарлаж байгаа байхгүй. Юу юу гот. Аа. Ижил ихэр хүүхдээ алдах нь хамгийн аимшигтай үг гашуу гэж хүмүүс ярьдаг гинэ. Ихэр их чинь сургаггүй алга болсноос хойш ихнэр маань яагаад ингэж өөр байдгийг энэ тайлбарлаж байгаа ах. Наа чи ихтер нь биш, ихэр чинь биш. Ихэр нь юм шүү тий. Харин тий. Ихнэр нөхсөн гэсэн үг. Өчтөр би бүх насаар нь хорих ял идэлж байгаа. Үгүй яага инээгээд байгаа бэ? Хүн дайвшиг ярих гэдэг чи. Өчтөр би бүх насаар нь хорих ял идэлж байгаа найз залуутайгаа уулзсан юм. Би тэр хөгийн амьтанд чичирч айсандаа өөрийгөө шээж байхыг хараад эцэст нь намайг зодож үхтлээ харамсдгийг нь мэдсэн юм. Тэгвэл үү? Тий, ойлгосноо? Үгүй. Өчтөр найз залууг шорон дахт ноцсон юм биш үү? Найз залуу нараад өөрийг нараад айгаад байгаа юм биш үү? Тэгс чи яагаад гэвс нэг сүн солоо хорогдсон. Яагаад тэгэхээр найз залуу нэг өөрийг нь зодж чадаад тэгээд Аа. Би энд 7 хоног гинжлэгдэж халуун наранд ор хоол унд усгүй зовж шаналж би хамгийн аимшигтай айцтай болж эхэлж байна. Магадгүй би тиймч сайн хүү биш байх. Зүгээр юу л юм бэ? Амар тийм эвгүй эцэг ихтэй тэгээд одоо доотлын тэр гаражын тийм хүмүүсэл траншант хүүхдэд зажилсан. Магадгүй би тийм ч сайн хүү биш байх гинэ. Нохоо ч юм уу? нохоо юм биш. Сумнууд худалдааны төвөөр дайраа өнгөрч хувцыг хагалж бай. Имх замраагүй байдалд манекен цус алдаж байгааг хэн ч анзаарсангүй. Юу гэсэн юм? Жиггүй юм уу? За Америкт. Америкт юм шиг. Утаа намайг үрээлж байхад анхааруул гал гарсан тохиолдолд цэглэн шатыг бүү ашигла гэсэн бичээсийг уншиж амжлаа. Би санаа алдаад ямар ч байсан товчлуураа дараад лифт ирэхийг хүлээж тэрэгэн зэр дээрээ суулаа. Oh my god. Монголын type shit. Нямбатраа гэж. Дайнаас буцаж ирээд анхны болзооныхоо киног суугаад дахин үзнэ гэж амласан юм. Харин одоо тэр попкорн хийхийг хүссэн учраас эмнэлэгт нас барч байна. Аа? Ингээд яаж байгаа байхгүй? Дайнд ингээд трам авдсан шүү дээ. PTSD явдаг. Дайны дараа найз залуу гэрт ирсэн байсан чинь попкорн хийгээд гэсэн нөгөөх нь бууны сум шиг сонсогдоод тэгээ PTSD дээр найз захны гал хийж байгаа. Dark shit you know. Ихэр ах トゥ ус бит хоёр хин нэг нь ер нь бит хоёрыг анзаарах юм болов уу гэд нэг өдрийн турш амьдралаа сольж үзлээ. Тэр өдөр хулгайлагдсан би байх ёстой байсан. Тэгээ нэг амьдралаа зүгээр сольж үзсэн чинь тэр өдрөө зүгээр хулгайлагдчихдаг гэсэн тий. Хүний нэмэн явчихдаг тий. Unlucky. Ганцаарсан фермийн байшин гадаа зарцааны чимээг би үзэн яддаг байсан. Одоо тэднийг чимээгүй байх болгон би тэр зүйл өнгөрч байгааг мэдэж тэднийг дахиж дуурахыг би залбирдаг. Яасан гэх үү? Яг хөт нөгөө нэг зарцаа дуурна штэ. Хажуурны малхангууд зарцаа нь байхгүй шатчих. Тэгээд буцаад дуурах юм бол нөгөөх нь явцсан гэдэг залбир суудаг. Би хүлэн зөвшөөрөх ёстой. Зайжгаар. Би хүлэн зөвшөөрөх ёстой. Тунгалаг зүуд үнэхээр хүмүүсийг хэлж байгаа шиг гайхалтай. Oh shit. Тунгалаг зүуд гэж юу юм? Өчи би яг оригинал текст нь уншаад. Аа, okay, okay, okay. Lucid dream. Би хүлэн зөвшөөрөх ёстой. Тунгалаг зүуд үнэхээр хүмүүсийг хэлж байгаа шиг гайхалтай. Гэхдээ 2 жилийн дараа би дахин сэрмээр. Дахин сэрмээр. Тоо юу гэх шиг. Би юм авахаа мартчих. Би удахгүй ирнэ гэж ээж л. Ой. Би юм ахаа барч. Би удахгүй ээж идэв гэж. За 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 би зүйлийг нь уншсангүй за. За за. Би юм авах юм. Би юм авахаа мартчих. Би удахгүй ирээ гэж ээж л. Тэр булан тойроход хинт ч харагдахгүй байтал Касчин манай хүнсний барааг дуудаж эхлэв гэнэ. Өшүүлж. Да чи чи юм шиг яриа. Хэрэв тэр зүйл таныг анзаарсан бол санаа зовх хэрэггүй. Галтгооны өрөөнд үүргэвчэндээ буу байна. Юу вэ? Гисэдич энэ зөвхөн нэг сумта тул итгэлтэй байхын тулд духан дээр онилж байгаар. За уг нь бол юу байгаа байхгүй нөгөө нэг одоо ямар нэгэн зүйл чамайг гэрчин байх юм бол анзаарах юм бол битгий хайгаарай галтгоонд буу байгаа гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр бууга ганцхан сум байгаа учраас өөр зөвхөн өөрийнхөө тухандаа зориулаарай гэсэн юу байхгүй юу. Google Translate my ass гэж. Шинжилгээ сөрөг гарсан. Та жирэмсэн биш байна гэж эмчил. Би чиний бид юу байдгийг мэдэхгүй байна. Alien type shit. Харахын дундуур хоёр нүд над руу ширтээ дахин алга бол. Үгүй ээ, энэ даминд хүн алдсан алга гэж эрен сурвалжигч хэлхийг би сонссон тэнд өглөө. Хүүгийн минь намайг тусламж гуйх чимээ улам бүдэг батаг болов. Сонсголын аппаратын маань батарей дуусаад би түүнийг цаг тухайд нь олох боломжгүй гэдгийг ойлгосон. Damn. Оо, за энэ бол юу юм байна? Эхлээд нүдний торлог бүрхөвч шилжүүлэн суулгах мис засал хийлгэж хараагаа сэргээсэндээ баяртай байна. Гэхдээ миний харж байсан зарим зүйлээс би донор яагаад амиа хорсныг ойлгож эхэлж байна. Цог гэж бичиж. Мм. Энэ 5 минут халив зарцуулсан боловч эцэст нь таг нь сэтгэл хангалуун pop гарч ирэв. Одоо нөгөө өвдөгний тухай. What? Энэ 5 минут халив зарцуулсан боловч эцэст нь таг нь сэтгэл хангалуун pop гарч ирэв. Одоо нөгөө өвдөгний тухай. Аа, Google минь ээ. Үгүй жаргнал тэгсэн юм шүү дээ. Yeah. It took 5 minutes and a screwdriver, but a cap finally came loose with a satisfying pop in it. Now for the other nigga. Аа. Хөлийг нь тасчихсан юм уу? Хөлийг нь аптекээр ухаж исэн юм биш үү? Өвдгөөр нь янзлаад. Манай гэр бүлийнхэн өнгөрсөн амьдралаа санаж байгаа болохоор нэг өдөр хүүдээ өөрийгөө алагдсан охин гэж хэлсэн. Тэр инээмсэглээд би дахин уулзах магадлалтай юу? Ээж нь нөгөө жоо охин байсан байна өмнөх амьдралд. А хүү нагаад зү тэр алуурчин байсан. Тэгээд өмнөх амьдралуудаа бүгдийг санаж байгаа. Тэгээд уулзангуудаа өө яана ингээд дахиад уулзах байсан юм уу гинэ. За. Бүгдэнд нь баярлалаа. Аа, халууны энэ төргий. Happy Halloween. Till next time. See you next year. За за. Bye.